Одоо энийг уншиж. Энэ ард талын зааврууд гоц. Энийг ингэж эдний дагуу хий заяа. Одоо бодлоо. Дотроос нэг юм гурав чинь нэг юм хийж байгаа амтлагч гарч ирж байна заяа. Тэр нэг ийм хоёр. Тавьж. Ээж бэж бэж. Ярта. Пумп. Одоо энийг хийгээ. Би ард талын энэ яг нэг төрш шиг болох юм болов гэсэн чинь нэг балиар заваан нэг юм болж байгаа. Энийг л одоо хийх юм байна. Одоо ямар ч байсан шүү дээ. Энэ дээрээ яг 1 2 гээд дугаарлцаа байхгүй. 1 2 гээд дугаарлцаагаад яг энэ дээрээ бас 1 2 гээд дугаарлцаа хардаас арвч. За, одоо энийг харахад байна штэ. Нэг лугаа ус хийгээ дээрэс нь цэнхрийг хийж байгаа байхгүй. За, одоо ямар цэг хийж. За, энэ жоох усаад энийг яг тал тал хуваагаад хийж. Боломжтой шүү. Болцоо. За, одоо энэ нэг лугаа одоо нэг хийж яа юм зогсоод байгаа юм. Тэрнээс доош нь жоохон болохгүй. Яа. Одоо энэ нэр ямар цухах юм чи. Буцаад ямар ч байсан дуусчлаа. Өнгөрсөн одоо энэ нэг лүү нийлсэн шүү дээ. Одоо энэ хоёр луу хоёр луу энэ ягаан гэх юм. Одоо Одоо ямар ч юм Одоо яахгүй. Бүр аймар таслаад авчлаа. Энэ дотор мөрийг яг ягаан көтөрч шүү дээ. Юу л зэ дараа тавьчихна. За, ямар ч хийжлээ. Энийг явах. Ямар сайн гутгах юм. Ямар ч энийг хутгаа дуусчлаа. Одоо энийг яг энэгөөрээ одоо энд нөгөө энэ дээр нь цэнхэр авахгүй. Одоо энээс ингэж аваад ийшээ хийх юм байна. Тийм тийм. Тийм. За, одоо энэгээр аваад хий. Одоо ийш. Харагдаж байна. Ва. Ва. Тэгэхээр буцаагаад нөгөө талаас авна. хугацаанд энэ дугаараад. За, би битгий дугаар за. Энэ нь бүр аягүй их болж байна. Тэгээ сүүлдээ нэг гарч ирэхээ больчихлоо. Одоо нэг гоё санаа төрж ирлээ. Энэ үлдсэн байгаа штэ, тэр хэдийг нь халбагаар нь шүүрч аваад одоо энэ үлдсэн нэг жоохон байгаад байгаа байхгүй энд. Энэ талд нь энийг нь халбагаар ингэж шүүрч аваад ийш ингэж болчихлоо. Тэгээд тэгвэл одоо энийг аваад яшраач у. За, чо май. Тэгээд одоо ямар ч гэсэн энийг хийчихлээ. Одоо энэ тал нь хоосон, энэ тал нь юмтай байгаа шүү дээ. Одоо энэ хоосон руу яаж авах усыг нь жаахан ч гэжтэй хийчлээ би л. Одоо энэ ягаан байгаа шүү дээ. Одоо арай ягаан хийчих байхгүй. Ягаан биш, дотор цэнхэр юм. За, явцгийг. Надад чиний орох ч хамаагүй. Ямар нялцанхай болж байна. Нялцанхай болох ёстой юм шиг байх. Савтгаад өгөөч. Тэгээд хүмүүс миний нийгэм фейлдчихлээ. Энэ одоо дахиад хийх гэж байгаа тал руу нь бага ус хийхгүй бол энэ ингэж нялцгай болдоггүй байна. Ямар ч одоо хийш. Одоо дараагийнхаа харъя за юу. Одоо энэ ингэж хутгачаад нөгөөтхнөөсөө аваад буцаад одоо энэ нөгөө туршийн хүнд байгаа штэ. Одоо ийшээ. За. За, одоо энэнээс авъя. Ингэж ханын жоохон шүүж авахгүй бол. Оо. Ой. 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 Өдөө яж гараа үеч хар. Энэ жоохон фейлдтэй шүү. Гар сар заваан болчихно. Гар сар яг одоо бол зүгээр хоол чухал гэдэг хоолч юм дөө. Гар бүр будаа. За, шийдлээ зүгээр юмнууд. Шүүнгээ давнаа. Та яж байгаа хүлээж авах заа. Тэр зүгээр байх юм тавилээд байгаа. Тэр жидогээс энийг хагаагүй. Йоо, тэр бүр алж байна. Йоо. Энд нэг ганц хоногоор унтаж орж байна. Орж байна. Энд нэг бас гайгүй чихэрлэг юм байна. Хаалга салга зэрэг зүйлнээ алж байна. Энд нэг жаахан үлдчихэд байдаг. Энэ жаахан үлдчихлээ. Энийг нь одоо яаж авах вэ? Тэр бүр аймар ярьж байна. Жаахан чимээ болчихоор гэж хэлсэн шүү дээ бас. Та ямар хамаа тий. Одоо энийг бас гаргаад авчих. Одоо нөгөө туршиг юмтай талцсан ганц үлдээгүй за юу. Одоо бүгднийг нөгөө ийшээгээ За одоо энийг устгая. Уу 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 ла ла. Уу лээ. Тэгээд одоо би энийгээ устгачаад харуулъя. Тэр бүр аймар ялж байна. Алж байна ч гэжтэй. Иймэрхүү алдсан биш. Тэгэхээр одоо ёстой нэг гоё харуулнаа. Одоо яг бүгдийг нэг дуусгаар. Ямар ч амсын. За, ямар ч одоо нэг нөгөө хамгийн сүүлийн шахаж хийсэн нөгөө томьёо амсъя. Оо, энийг хараач. Энийг хараач. Энэ яг гоё амттай биш юм байна. Харагдах хөдөл нь үнэхээр гоё. Тэгээ жоохон хүчтэй. Одоо сайн харж заяа. Ее. Одоо яг гоё харагдах юм за юу. Энийг өстө туршаад үзэхэд ёстой илүүдгүй мэн. Ардаа айгүй гоё. Амтан ч гэсэн гоё. Энэ дээр өстө 10-аас оноогүй л яг нэг гоё юм чи 8.7 өгч за юу. Лайк, sub дараарай. Баяртай..